За сайн явж ирсэн үү? Сайн явж ирсэн. За миний өгч сайн сууж ирсэн үү? Хаагур хаагур яваад ирвэ. За найз нь Итали Францаар аялж байгаа л ирлээ. Гоё юм. За өгчөө. Нэг улаан вайн өгөөч. Италид улаан вайнаар л амьсгална штэ. Их юм үзүү тэгээд Тэгэлгүй. Найз нь Франц загварын тэр ороод ирлээ штэ. Йоо. Тэр чи Кучи ихч, Кристиан Жерик чи тэр бүгд байна. Тэд нар чи амьд юм байна штэ. Оо тийм. Та нар миний өмснийг харна да. Zara, Versace, ха? Versace. Versace. Versace биш үү? Баяр хөтэ дуугүй мэдүү. Надад чи Versace л авчихсан. Дуугүй байх биш үү? Би тэр их оронд нь очиод ирлээ штэ. Тэр Versace гэж бүгд хэлж штэ. Үдсэн үн ярьж штэ. Загвар чи ерөөсөө байнга өөрчлөгдөнө. Энэ шинэ энэ зууны шинэ загвар. Бид нар буруу ярьдаг байхгүй. Тэгээд Та нар бодоод үзтээ. Зөв зөв. Мах. Мах. Тэгэд гадаадаар meat. Мясо. Тийм зөөлөн байгаа штэ. Яг энэ яг ориг өндөр өндөр чи шүү. Тасрах байгаа тийм. Чи яасан. За. Али. Гэтэ миний өгсөн гадагшаагаас нүд талих хэрэгтэй. Залуу юм үзэх хэрэгтэй. Ойлгож байна. Үнэн шүү. Нүдээ нээж залуучууд өөрсдөө хөгжих хэрэгтэй. Үнэн шүү. Тэгэхгүй та нар нэг дороо байгаад бол хизээж өгч. Үнэн шүү. Тийм лээ. Таны захиалсан вайн. Merci madame. Яа, энийг хараач ямар өвчтэй. Хэд сарах хэрэгтэй. Бидний залуучууд гадагшаагаас нүдээ нээх хэрэгтэй. Та нар бодоод үз. Чи одоо хаана? Чи юу хийж? Хайж яах вэ? Сайн нэг уран бүтээл хийлээ. Нэрээ наач дуу гаргасан шүү. Хараал хийд. Хийдэл жааш юм бэ зүгээр хөөхөн дуусан байлээ. Хараал бас. Шмэт юм хоёр фэн. Хипхоп гэж ямар дуу? Миний мэдхийн одоо Италид чинь pop opera, LD Хар халуун хар малгай өмсчөөл ийм улаан даав маа. Хипхоп гэж ийм байдаг шүү дээ. Хипхоп. Амьсгаа. Хамгийн гол хип хоп гэдэг чинь амьсгаа гэсэн үг байхгүй юу? За. Амьсгааг зөв тохируулах хэрэгтэй. Бид нэш бэршиг хуваачиж чад. Ад найзыг орхиосон. Танд амьсгаа. Биш. Хар халуунд ядчих чи надад хар малгайгаа тайлчиж байсан. Стилээ алдах байхгүй юу? Стил алт. Тэр тэр гэж болохгүй. Үгүй жоохон халуун стил тий. Миний өгш хаагаар юу гэдэг? Найз нэрээ нэг найтд ажилд орсон шүү дээ. За. Шөнийн амьдралтай болсон шүү дээ. Шөнө жингээ ажиллаад өдөр нь амраа. Ингээл та. Орой эдний ажил дээр очив. Дөрвөл ойр дуулсан шүү дээ. Болно шүү дээ. Тэгэл та. Тэгэл уулзсныхаа зал авъя. Ойр нэрээ хэдүүлээ уулзаагүй юм байна. Тийх үү? Тэгээ. Бүдийг зохицуулчих. Дөрвөл өрөө дээр зал авъя тэхөө. Би агентлагаас хэдэн октод авчил. Тэгэл та. Бүх юм асуудалгүй шүү дээ. Тэгээд охин байгаа биш байлгүй дээ. Тийм байна. Шот. Гайгүй байгаа шүү дээ. Тэр бүтэхгүй баг. Монгол охин үстэй. Чи юу яаж Монгол охин чи шал өөр болсон шүү дээ. Манай. Та байна. А бай. How are you? Хаана вэ? Хаасаж. Нэгсийг нэг газар нэг жоо суух уу? Одоо за тэгье. Тэгвэл шууд л эндээс яваад чи. 5 минутын дараа очлаа. За за. Очиод ирээ зэ. Баяр бай. Болчихлоо. Тийм амарх юм уу? Ингээл болчихдээ шүү дээ. Залгаа залгаад яриад дуусаа. Ярилчгүй октод үз. За, гайгүй. За за. Бид өнөөдөр сайхан Сайхан шоу. шоуцгаа. Тэгээд дөрөв уулзсан. Зал авъя. За уулзъя. За төлөө. Нөхөртэй төлөө. За. Хэдүүлээ өш. Одоо уулзах уу тийчээс гаръя л та. За гараа. Зөгчөө. Би л яваад ирж тооцгоё. Орой орой тэгээд хэдэн хэдэн хий юм бэ? Ямар ч найз байна. Ахтай яриад баа. Нэг бараасаа гараад тийш юу явах вэ? Тэрийг бол яа. Уучлаарай манайх доллараар үйлч